Оройн төрөөсчтэй MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн давгаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Аймгийн онцгой комисс суралцлаа. 4-р сарын 16-нд нутгийн хойд хэсгээр болон зүүн сумдын нутгаар баг зэргийн нойтон цас орно. Барилгын компаниудын төлөөллийг хүлээн авч уулзаж үүрэг чиглэл өглөө. Төрийн үйлчлэгийн нэгдсэн төвөөс 170 гаруй үйлчлэгээ авах боломжтой. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Аймгийн онцгой комиссийн ээлжид хуралдаан боллоо. Өнөөдрийн хуралдаанаар коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх, шар усны үерийн аюулаас урьдчилан сэргийлэх, мал аж ахуйн салбарын хаваржилтын нөхцөл байдал, сургууль цэцэрлэгийн халаалт зэрэг хэд хэдэн асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Аймгийн онцгой комиссийн ээлжид хуралдаан боллоо. Өнөөдрийн хуралдаанаар коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх, шар усны үерийн аюулаас урьдчилан сэргийлэх, мал аж ахуйн салбарын хаваржилтын нөхцөл байдал, сургууль цэцэрлэгийн халаалт зэрэг цаг үетэй холбоотой хэд хэдэн асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. За өнөөдөр аймгийн онцгой комисс хуралдаж цаг үеийн нөхцөл байдлын талаар дараах асуудлуудыг авч хэлэлцсэн. За нэгдүгээрт нь шинэ коронавирус халдварын эсдээс урьдчилан сэргийлэх арга хэмжээ, цаг үеийн нөхцөл байдал, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар мэдээлэл сонслоо. Хоёрт нь ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн дулаан халаалтын асуудал, мөн цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээ. За гуравдугаарт нь мал аж ахуйн салбарын хаваржилтын нөхцөл байдал, цаг үеийн асуудлын талаар мэдээлэл сонссон. За дөрөвт нь шар усны үерийн аюулаас урьдчилан сэргийлэх, хамгаалах, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар мэдээллийг сонслоо. Тавд нь ковидын халдвараас урьдчилан сэргийлэх, амны хаалтай зүүцгээ аяныг өрнүүлэх чиглэлээр бас мэдээллийг сонслоо. За 6-ад нь Афган хотоос манай Улаангомын харьяат 8 оюутан байгаа. Эдгээр 8 оюутныг наашин татаж авах талаар бас хэлцэж холбогдох шийдвэрүүдийг гаргасан байж байгаа. За энэтэй холбогдуулаад ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн халаалтыг 4-р сарын 15-наас бас хэсэгчлэн бас ингэж халаалтыг зогсоох, бусад газруудыг 5-р сарын 1-ний өдрөөс халаалтыг бүрэн зогсооё гэсэн ийм шийдэлд хүрсэн байж байгаа. За 2-дугаарт нь аймгийн хэмжээнд бас энэ их цэвэрлэгээний ажлуудыг бас зохион байгуулж явуулъя. За энэтэй холбогдуулаад цэвэрлэгээний дараа ариутгах, халдваргүйжүүлэх ажлуудыг үе шаттай зохион байгуулж явуулъя гэсэн ийм шийдвэрүүдийг гаргасан. За 3-дугаарт нь ковидын халдварын үед гарсан зардлын тооцоог аймгийн хэмжээнд өнөөдрөөс нэлээдгүй зардал гарсан байгаа. Энэ зардлыг бас засгийн газар улсын онцгой комиссд санал уламжилж бас шийдвэрлүүлээ гэсэн ийм бас шийдвэр гарсан байж байгаа. За дараагийн дугаарт энэ малын гоц халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх, малын туулга, вакцинжуулалтын ажлуудыг бас одооноос эхэлж бэлтгэл ажиллаа зохион байгуулж ажиллах чиглэлээр мал эмнэлгийн газарт бас үүрэг чиглэлүүдийг өгсөн байж байгаа. За 5-дугаарт нь шар усны үерээс урьдчилан сэргийлэх ажлыг бас шуурхай зохион байгуул. Ялангуяа иргэд аж ахуйн байгууллага маань ойролцоох газруудынхаа далун сууг шуудаг сэргээн засварлах, шар усыг оруулахгүй бүх талын арга хэмжээг зохион байгуулж ажиллаа гэсэн ийм үүрэг чиглэлүүдийг бас өгсөн байж байгаа. За мөн туваагаас орж ирэх оюутнуудыг хүлээж авах, тусгаарлах байрны бэлтгэл ажлуудыг хангах гэсэн ийм үүрэг чиглэлүүдийг холбогдох байгууллагууд нь өгсөн. За энэ тусгаарлах байр, ажиглах байрыг бас бэлтгэх талаар аймгийн засгийн захирамжаар бас мэргэжлийн байгууллагуудаас ажлын хэсэг томилогдсон байгаа. Энэ ажлын хэсгийг бас шуурхай ажилд нь оруулах ийм үүрэг чиглэлүүдийг өгсөн. Аймгийн онцгой комисс өнөөдрийн хуралдаанаар ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн халаалтыг 2020 оны 4-р сарын 15-наас эхлэн хэсэгчилж хаах, хөлдөлт үүсгэхгүй байх зохион байгуулалтын бусад арга хэмжээг авч хэрэгжүүлэх, шар усны үерээс урьдчилан сэргийлэх далайн шуудуу сууг сэргээх ажлыг зохион байгуулах, уг ажилд иргэд аж ахуйн нэгж байгууллагыг татан оролцуулах, мөн аймгийн хэмжээнд энэ 7 хоногийн 5 дахь бол нь амралтын өдрүүдээр их цэвэрлэгээг зохион байгуулах, ариутгал халдваргүйжүүлэлт хийх, гэр хороололд ариутгал халдваргүйжүүлэлт хийх зардлыг тооцож ажлыг зохион байгуулах, малын гоц халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх, малыг вакцинжуулах, байгууллага бүр ариутгалын бодисын нөөцийг бүрдүүлэх, халдвар хамгаалтын дэглэм сахиж ажиллах, сүүлийн үед иргэд олон нийтийн дунд COVID-19 халдварын болзошгүй аюулаас урьдчилан сэргийлэх хандлага сэрэмж суларч байгаатай холбогдуулна, халдварын тархалтаас урьдчилан сэргийлэх ажлыг чангатгах зорилгоор амны алдаа зүйцгээ аяныг өрнүүлэх зэрэг хэд хэдэн шийдвэрийг гаргана, холбогдох байгууллагуудад үүрэг чиглэл өглөө. Мөн ард иргэдийг шаардлагагүй тохиолдолд гадуургаар гарахгүй байх, амны хаалтаа тогтмол зүйх, гараа байнга ариутгаж хэвшихийг анхаарууллаа. Дараагийн мэдээ.
Аймгийн уцаар орчны шинжилгээний газраас цаг агарын үргэлжлэн мэдээллийг танилцууллаа. 4-р сарын 16-нд нутгийн хойд хэсгээр зүүн сумдын нутгаар баг зэргийн нойтон цас орон цаашид нийт нутгаар дулаарч цас мөс хайлж байгаатай холбогдуулан шар усны үерээс үргэлжлэн сэргийлэхийг анхаарууллаа. Аймгийн уцаар орчны шинжилгээний газраас ойрын өдрүүдийн цаг агарын мэдээллийг танилцууллаа. Өнгөрсөн 7 хоногт нийт нутгаар цаг агаар тогтун байсан бол энэ 7 хоног буюу 4-р сарын 16-нд нутгийн хойд хэсгээр зүүн сумдын нутгаар баг зэргийн нойтон цас орно. Цаашид нийт нутгаар дулаарч цас мөс хайлж байгаатай холбогдуулан иргэдэг шар усны үерээс үргэлжлэн сэргийлэхийг анхаарууллаа. За өнгөрсөн 7 хоногт нийт нутгаар хорт онцос ороогүй цаг агаарууд тогтун байлаа. За салхины хувьд өнгөрсөн 7 хоногийн ихэнх өдрүүдэд өндөр ангаан аранбулаг өмнө говь завхан сумдын нутгаар 10-аас 15 м/сек хүрхэлсэн байна. Бус хугацаанд 2-аас 7 м/сек салхитай байлаа. За агарын температурын хувьд нийт нутгаар өдөртөө дулаарсан байгаа. За өнөө өглөөний 8 цагийн байдлаар цасны зузаан Малчин Тис сумдын нутгаар 8 см цастай, Түргэн Давс сумдад 4 см, за зүүн говь 8 см цастай. За тэг бус сумдын нутгаар цасны зузаан цасан бүрхүүлэлт ирсэн байна. За ойрын өдрүүдэд 16-нд нутгийн хойд болон зүүн сумдын нутгаар баг зэргийн хорт онцс нойтон цас орох төлөвтэй байгаа. За бус хугацаанд бол хорт онцс орохгүй. За салхихийн нутгаар баруунаас 3-аас 8 м/сек салхитай байх бол агарын температур дулаарч уснуур болон тис голын өндөгөр шөндөө 3-аас 8 градус хүйтэн. За өдөртөө 2 градус хүйтнээс 3 градус дулаан. За нутгийнхаа өмнөд хэсгээр шөндөө 2 градус дулаанаас 3 градус хүйтэн байх бол өдөртөө 12-аас 17 градус дулаан байх нь. За бос нутгаараа шөндөө 0-аас 5 градус хүйтэн, өдөртөө 5-аас 10 градустай дулаан байх нь. За ард иргэдтэй анхааруулж хэлбэл ойрын өдрүүдэд нийт нутгаар огцом дулаарч байгаад бол шар усны аюулаас сонос ирэмжтэй байхыг анхааруулж байна. Цаг агаар дулаарч ерөн дулаан цаг ирж байгаатай холбоотой 2020 оны 4-р сарын 13-ны өдрийн байдлаар Улс аймгийн ихнэх гол нуурын мөсний үзэгдэл эрчимшиж, идэвхжин мөсний зузаан өмнөх 10 хоногоос 5-аас 10 см нэмгэрч, намир чигж баруун түрүүн голууд шар усны үертэй хангилцаг гол мөснөөс чөлөөлөгдөж шар устай байна. Иймд хайлсан цас мөс зэргээс шалтгаална голын ус эргээ хайлж том жижиг голын сайр жалгаар шар усны үер гүйж голын дагуу нөтөрлөж буй ард иргэдэд аюул учирч болцсошгүй тул голын эрэг хөвөөнөөс зайдуу сууршиж нүүдлэх жолоочноор баталгаат гүр гармаар гарах голын гуй жалах шуудууг цэвэрлэж ус урсгад чөлөөтэй болгох амтны сэг зэмээр цасны ус дамжин гол руу орж гол бохирдуулж өвчин нэмгэх тархах аюултай тул холбогдох байгууллагаас зохих арга хэмжээг авч цаг алдалгүй цэвэрлэгээ устгал хийхийг аймгийн улс орчин шинжилгээний газраас анхаарууллаа. Өчигдөр болсон Улсын онцгой комиссийн 16 дугаар хуралдаанаас маска зүйцгийн айныг улсын хэмжээнд зохион байгуулах 9-р тогтоолыг гаргалаа. Сүүлийн үед иргэд олон нийтийн дунд COVID-19 халдварын болзошгүй аюулаас сэргийлэх хандлага сэрэмж суларч байгаатай холбогдуулна. Халдварын тархалтаас урьдчилан сэргийлэх ажлыг чангатгах зорилгоор маска зүйцгийн айныг улс орон даяар 4-р сарын 12-ны өдрөөс 5-р сарын 31-ний өдрийг дуустал зохион байгуулж, удирдлага зохион байгуулалтаар хангах хяналт тавьж ажиллахыг аймаг нийслэлийн засаг дарга нарт даалгалаа гэж Улсын онцгой комиссийн шуурхай штабаас мэдээллээ. Худалдааны салбарын нийт борлуулалт 2020 оны 2 дугаар сард 1.6 их найд төгрөг болж өмнөх оны мөнөөс 63.4 тэрбум төгрөгөөр өслөө. Жижиглэн худалдааны борлуулалтын орлого 698.2 тэрбум төгрөг болж өмнөх оны мөнөөс 11.6 тэрбум төгрөгөөр, бөөний худалдааны борлуулалтын орлого 891.5 тэрбум төгрөг болж өмнөх оны мөнөөс 51.8 тэрбум төгрөгөөр тус өссөн байна. Худалдааны салбарын борлуулалтын 56.1% нь бөөний худалдаа, 43.9% нь жижиглэн худалдааны салбарт ноогдож байна гэж үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. Эрүүл мэндийн яамнаас шинэ коронавирусын халдварын нөхцөл байдлыг 2020 оны 4-р сарын 13-ны 11 цагийн байдлаар мэдээллээ. Өнөөдрийн байдлаар COVID-19 халдвар дэлхийн 213 улс бүс нутагт бүртгэгдээд байна. Шинэ коронавирусын халдвараар 114,247 хүн нас орж, халдвар авсан хүний тоо сая 853,155-д хүрсэн бол
423,554 хүн эдгэрсэн байна. Шинэ коронавирусд халдвараас урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор аж ахуйн нэгж байгууллага иргэдээс улсын онцгой комиссид хандив ирүүлсээр нь тухайлбал өнөөдөр нэгдсэн улсын байгууллагын хүнсгүүд аж ахуйн байгууллагаас дургүйжүүлэх 5 ширхэг төхөөрөмжийг улсын онцгой комиссид хүлээлгэн өглөө. Төхөөрөмжийг нэгдсэн улсын байгууллагын хүнсгүүд аж ахуйн байгууллагын Монгол дахь сүүрэн төлөөлөгч Швейнад ахуйж хүлээлгэн өгөхдөө дэлхийн нийтийг цочрож байгаа коронавирус халдвараас ард түмэн их орноо хамгаалан ажиллаж байгаа бүх монголчуудад талархал илэрхийлж амжилт хүслээ гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Нэмэгц зөрчлийн халуун доторын урамшууллын 2020 оны 4-р сарын суглааны тохирлын нэвтрүүлэг 4-р сарын 19-ний нэм гарагт боловсрал телевизээр орон даяар шууд явагдана. Иргэн та 2020 оны 3-р сарын 1-ээс 31-ний өдрөх хүртэл хугацаанд худалдан авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа 2020 оны 4-р сарын 18-ны өдрийн 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлснээр нэмэгц зөрчлийн халуун доторын урамшууллын суглаанд хамрагдана азтан болох боломжтой. Дараагийн мэдээ 2019 он манай аймгийн хувьд томоохон бүтээн байгуулалтын жил байсан. Өнгөрсөн онд угсуулан орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтын ажлыг хийсэн болно. 2020 онд тендер авч ажиллаа эхлүүлээд байгаа барилгын компаниудын төлөөллийг аймгийн засаг даргын орлогч Нэм Самбуу, аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга Батөрөлт нар хүлээн авч уулзсан ажлаа шуурхай эхлүүлэх чиглэлийг өглөө. Цас ихээр орж хүйтний ирж чангарсантай холбоотойгоор энэ жилийн барилгын ажил оройтож эхэлж байна. Манай аймгийн хэмжээнд он дамжин яригдж буй 22 барилгын ажил байгаа бөгөөд эдгээр компанийн удирдлагуудыг аймгийн засаг даргын орлогч Нэм Самбуу хүлээн авч уулзсан. Барилгын ажлаа эрчимжүүлж яаралтай ашиглалтанд оруулах үүрэг чиглэл өглөө. Увсан аймаг оноос байгалийн онцлогтой 4 сарын 15-наас 10 сарын 15-ны хооронд одоо богинохон хугацаанд барилгын ажил гүйцэтгэдэг учраас бид нар энэ колороны нөхцөл байдалтай байгаа боловч бид нар одоо энэ барилгын ажлуудыг эхлүүлье, эрчимжүүлье гэдэг байдлаар барилгын компаниудын удирдлагуудыг зөвлөж өнөөдөр бас санал бодлоо солилцоод ажлыг эхлүүлэх тал дээр бэлтгэл ажил хангаад явж байна. Энэ нь бол одоо оны эхэнд бүх барилгын компаниудыг цуглуулж барилгачдын зөвлөгөөнийг эзэдэг байсан байгаа. Энэ жилийн үед бол бас энэ колороны нөхцөл байдалтай холбоотойгоор хийж амжаагүй. Увсан аймагт маань одоо он дамжид хийгдэж байгаа, баригдаж байгаа 22 барилга байгаа. За дээр нь одоо гэр ороллын дэд үтцийн 9 тэрбумын ажлыг бол бас гүйцэтгэж байгаа компаниудын зарим нь одоо цагаагаар хөтөрсөнтэй холбоотой дуусаагүй байгаа. Эдгээрийг болон дээр нь бас одоо зам байгаа, сумын төвийн тогтчлтууд байгаа. Эдний компаниудыг одоо ингээд чиглэлээр нь тус нь цуглуулж бас одоо сан сэтгэлдээ солилцож одоо ажлын эрхлүүлэх, эрчимжүүлэх тал дээр заавар зөвлөгөөгөөд ажиллаж байна. Өнөөдрийн уулзалт дээр ярьж байгаа барилгын компаниудын санал бол бас нэлээдгүй авахар саналууд яригдж байна. Энэ нь бол бас онцгой комиссээс биднэрт бас нэг шийдвэр зөвлөмж өгөх хэрэгтэй байна. За одоо 2020 онд бол бас гадаад дотоодод харилцаа тогтоож материал татах энтер дээр бол бас нэлээдгүй хүндрэл гарах магадлалтай байна гэдэг байдлаар одоо материалаа төргөн шуурга татчих авах. За банкны одоо санхүүжилт мөнгөний асуудал гэсэн нэлээд олон асуудлуудыг тавьж байна. Эднэрийг бол бид нэр тухайн үед нь бол одоо хариуцж байгаа байгууллагууд нь хандаад ингээд шийдвэрүүдийг гаргаад явнаа. За хөдөө орон нутгийн хувьд бол бас сумын төвийн тогтчлт болон барилгуудын ажлуудыг бол тухайн компаниудын өргөж чиглэлийн өгöd явлаа. Улаанбаатарын хувьд бол бас томоохон объектуудаас Орид хөгжим драмын театрын барилга энэ 20 онд ашиглалтанд орох ёстой. За усан бассейн фитнесийн барилга маань бас нэлээд төвөгшөлтэй барилга байгаа. Энийг бол бас компани нэгтгүүлэхээр бас яриад байж байна. 300 уртаа оюутны дотор байр маань бас энэ 20 онд ашиглалтанд орно. Энэний компани бас гэрээгээ хийгээд ажилд орж байна. За дээр нь бол мэдээж 50 ортой хүүхдийн эмнэлэг байгаа. Энэ барилга маань одоо 6 сарын 1-нд ашиглалтанд өгнө гэсэн байдлаар ажлаа эхлүүлэх чиглэлийн өгөөд ирнэ яар шуурхайх нь явуулах тал дээр ажиллаж байна. Манай аймгийн хувьд цаг агаарын нөхцөл байдлаас хамаарч барилгын ажил богино хугацаанд явагддаг бөгөөд энэ жил барилгын ажил оройтож эхэлж байна. Тиймээс эдгээр барилгын болон зам сумуудын тогтчлтын ажлын компаниудад ажлаа эрчимжүүлж явуулан он дамжин баригдаж буй барилгуудыг яаралтай дуусгаж ашиглалтанд өгөхийг үүрэг болголоо. Дараагийн мэдээ аймгийн засаг даргын тамгын газрын дэргэдэх төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс иргэд
20 аж ахуйн нэгжийн байгууллагын үйлчлэгийг нэг дороос авах боломжтой төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөр өдөрт 300-аас 350 хүн үйлчлүүлдэг бөгөөд 2020 оны эхний улирлын байдлаар 3080 орчим хүн төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс үйлчлэгээ авчээ. Аймгийн төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөр өдөрт 300-аас 350 орчим 20 аж ахуйн нэгжийн 170 гаруй үйлчлэгээг үзүүлж байна. 2020 оны 1-р улиралд 3080 орчим иргэдэд үйлчлэгээ үзүүлсэн нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад өссөн үзүүлэлттэй байна. Төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс 6 байгууллагын 28 төрлийн үйлчлэгээг оператор хэлбэрт шилжүүлэн иргэдэд хүргэж байна. Оператор үйлчлэгээний хэлбэрт шилжсэнээр үйлчлүүлж буй иргэдээс ямар нэгэн бичиг баримт шаардахгүйгээр үйлчлэгээ үзүүлэх боломж бүрдэж байна. За сайн байцгаана уу телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За үйлчлэгээний нэгдсэн төв маань он гарснаас хойш 20 байгууллагын 170 төрлийн үйлчлэгээг нэг дороос хүргэж байна. За төрийн 5 байгууллага, аж ахуйн нэгж төрөмчд компани 6 байгууллага, за бусад компьютер канон, за хууль зүйн тусалцааны төв гэх мэтчлэн ингээд 20 байгууллага төвлөрсөн байгаа. За үүн дээр нэмэгдээд мэдээлэл компани нь орж ирсэн байгаа. Энэ онд шинээр батлагдсан 149-р тогтоолын дагуу бол төрийн үйлчлэгээний нэгдсэн төв маань үйлчлэгээний нэгдсэн төв гэдэг операторын хэлбэр шилж ажиллаж байгаа. Операторын хэлбэр маань гэдэг нь бол за иргэдээс иргэн хуулийн этгээдээс ямар нэгэн бичиг баримтын бүрдүүлэлт шаардахгүйгээр за цахимаар үзүүлж болох бүх төрлийн үйлчлэгээг үзүүлнэ гэсэн утгатайгаа. За одоогоор бол цахимаар бол 6 байгууллагын 28 төрлийн үйлчлэгээг цахимаар хүргэж байна. За цаашид бол 10 байгууллагын 54 төрлийн үйлчлэгээг операторын хэлбэрт шилжүүлж ажиллана гэсэн төлөвлөгөөтэй бэлтгэл ажлыг явьж байгаа. Төрийн нэгдсэн үйлчлэгээний төвийн хууль зүйн туслалцааны төв нь 19 төлбөрийн чадваргүй ялдагдагчид өмгөөлийн туслалцаа үзүүлж 171 нэргэнд хууль зүйн анхан шатны туслалцааг өнгөө хүргэсэн бөгөөд эрх зүйн боловсролыг дэмжих үндэсний хөтөлбөрийн хүрээнд хөтөч цахим сайтыг ажиллуулж иргэдэд сургалт сурталчилгаа зөвлөгөө хүргэн ажиллаж байна. Мөн Unitel компани төрийн үйлчлэгээний нэгдсэн төвд орж байгаа бөгөөд SIM сэргээлт, шин дугаар авах, гар утасны худалдаа төлбөр төлөх зэрэг үйлчлэгээнүүдийг үзүүлж эхэллээ. За манай хууль зүйн тусалцааны төвийн хүрээнд 2019 оны 1-р улирлын хүрээнд бол 19 нь холбогдогч төлбөрийн чадваргүй ялагдагчийг одоо өмгөөллийн үйлчлэг үзүүлсэн. Мөн 171 нэргэн бичлэн ирсэнд бол өмгөөллийн хууль зүйн тусалцааг бол анхан шатны зөвлөгөөг бол үнэгүй хүргэж үйлчлээ. Аймгийн хэмжээнд бол улс орны хэмжээнд цаг үеийн нөхцөл байдалтай холбогдуулаад сургалт сурталчилгааг бол хийж чадахгүй байгаа ч гэсэн эрх зүйн боловсролыг дэмжих үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол эрх зүйн хөтөч цахим санг бол ажиллуулна ард нийтэд бол сургалт сурталчилгааг бол хүргэх зорилгоор бол эрх зүйн цахим хөтөчийг бол яаж ажиллуулах талаар иргэдэд бол сурчлах мөн зөвхөн одоо нэг цонхны нэг төрүүлчлэгээний үйлчлэгээний нэгдсэн төвийн хүрээлэнгээр одоо үйлчлүүлэхгүйгээр ямар нэгэн байдлаар цахим одоо орж байгаа интернет байгаа бүх газраас бол холбогдоод эрх зүйн цахим хөтөчөд холбогдоод эрх зүйн анхан шатны мэдлэгийг бол иргэн бүхэн авах боломжтой гэдгүүднээс бол эрх зүйн цахим хөтөчийг бол танилцуулъя гэсэн зорилтыг бол уриалгыг бол дэвшүүлж байна. Тэгэхээр манай төвөөр одоо үйлчлүүлээ цахим хөтөчөөр үйлчлүүлэхээс гадна иргэд бол өөрсдийнхөө одоо интернет боломжтой энэ нөхцөл газраас бол хөтөчөөр бол дамжуулаад хөтөч цахим мэдээлэлээр дамжуулал эрх зүйн бүх мэдээллийг бол авах боломжтой байгаамаа. Тэгэхээр манай төвөөр бол төлбөрийн чадваргүй яллагдагч бол үн төлбөргүй хууль зүйн өмгөөлийн үйлчлэг авч байгаа. Бусад эрх зүйн үйлчлэгийг бол үн төлбөргүй бол анхан шатны зөвлөгөө бол явж байгаа. Тэгэхээр төвөөр бас ирж үйлчлүүлнэ. Гэрээсээ болон интернет байгаа газраас эрх зүйн хөтөч цахим сангаас бол дамжуулаад мэдээлэл аваарай гэсэн иргэдэд бол мэдээлэл хүргэж байна. Нэгэн байдлаар интернетийн газарт одоо интернетээр орох боломжтой газар байх юм бол хөтөч CGM гэх цахим хаяг руу орно. Эрх зүйн цахим хөтөч. За эрх зүйн цахим хөтөч рүү ороод дараа нь төрийн үйлчлэгээ гэсэн энэ цонхыг нээх хэрэгтэй. За энэ цонхыг нээснээр бол нүүр эрх зүйн хөтөч төрийн үйлчлэгээ эрх зүйн баримтч хилэлцүүлэх зөвлөгөө гээд гараад ирж байгаа. Эндээсээ сонгоод за төрийн үйлчлэгээгээд сонгоё. Төрийн үйлчлэгээ нотратын үйлчлэгээр ингээд ороо за иргэн бол нотратор орох боломжтой байгаа. Тэгэхээр гэрээ хэлцэлтэй холбогдсон баримтчийг үйлчлэгээний хөөсгээд ингээд гарангууд ингээд гараад ирчихэж байгаа.
Тэгэхээр мөн өмгөөллийн үйл ажиллагаатай холбогдуулаад өмгөөлөх гэсэн багцраас цонхроо ороод усан өмгөөлөгчийн лавлгаа мэдээлэл, өмгөөлөгчдийн лавлгаа мэдээлэл, усан өмгөөлөгчдийн лавлгаа мэдээлэл гэхээр ингээ гараад ирж байгаа юм уцхай. Ийм маягаар бол хөтөс цэгийн цахим хөтчийг бол ашиглаж суртахуунаа гэж иргэдтэй оролж байна. Манай энэ компани болохоор нэг цонхны бичлэгээр дээр суудаг болсон байна. Нэг цонхны бичлэгээр дээр сууснараа шин дугаар зарна. Яраас нь сим зэрэгэл гэр интернет лизингээр болгон гар утасны лизинг гэсэн бүх төрлийн төлбөр тооцоо бүх төрлийн үйлчлэг авч байгаа. Хэрэглэгчид маш ойртсон. Хэрэглэгчид маш хурдан шуурхаагаар төлбөр тооцоо болно. Бүх үйлчлэгийг авах боломжтой. Юнитэлийг хангасан дишийн төлбөр төлөлт, инновашнгийн төлбөр төлөлт, гар утасны төлбөр төлөлт бүгдийг авах боломжтой байгаа. Төрийн нэгдсэн үйлчлэгээний төвөөр нийгмийн даатгалах хөтөлбөр халамж үйлчлэгээний газар, газрын харилцаа хот байгуулалтын газар, төрийн банк, хууль зүйн тусалцааны төв, Улаанхом сумын 3 дугаар багийн засаг дарга улсын бүртгэлийн хилцэс компьютер хэвлэлийн үйлчлэгээ Чамдман увс, цахилгаан дүүх сүлжээ, Улаанхом дулааны 2 дугаар станц, авто тээврийн газар, хурц систем, гадаадын иргэн харьяатын газар, Mobicom, Unitel зэрэг 20 гаруй албан байгууллагуудын үйлчилгээг нэг дураас авах боломжтой юм а.